Өвөрхангай аймгийн Хар хорин сумын математикийн гүнзгийр үсэн сургалтай сургууль үзүүлж байна. Зохион байгуулагч Батжаргал багштай 2007 оны төгсөлт. 2000-аас 2018 оны нийт төгсөгчд эрхэм хүндэт багш нар та бүхнийгээ үе үеийн төгсөгч нартайгаа дөргио хансаг орчинд хүрэлцэн ирж амтд хоол, ориглон дарс, болор хундгаан жигнүүлэн хүслээ шивнэн хавлаг дуучдын цоглог дунд бүжиглэн цэнгэж олон олон хөгжөнт тоглоом гинтийн бэлгийн эзэн болохыг үрж байна. Он оны төгсөгчдийн шинжлэх баярын шоу 2018 оны 12 дугаар сарын 8-нд Хүүхдийн урлан бүтээгдэхүүн урд Салам Pub and Bar болно. Такс 2015-аас 2018 оны төгсөгчд 59,990, 2000-аас 2014 оны төгсөгчд 79,999 төгрөг. Мөн хамгийн их эрс бүрдүүлсэн ангийг Том Surprise хүлээж байна.